За баярлалаа. За юуны өмнө шинээр тамилгаж байгаа цусгийн газрын гишүүддээ баяр хүргэж ажлын амжилт хүсье. Тэгэд цусгийн газрын гишүүдийн намтар түүх танилцуулахтаа танилцж байхад төрийн албаны баялаг туршлагатай ийм хүмүүс тамилгаж байгаад би баяртай байна. Ер нь энэ тамилгаа хараад манай ард түмэнд энэ шударга ёсны төлөөх асуудалд бас гээгээ татж байгаа болов уу гэж би бас бодож байна. За мөн халаагаа өгчөө засгийн газрын гишүүддээ бас талархал илэрхийлэх зүйтэй баха гэж би бодож байна. Яг гэвэл энэ удаагийн улсын хурлын сонгуулиудаар ард түмэн энэ халаагаа өгчөө засгийн газрын ажлын үр дүнд дүн тавьсан ийм л сонгуул боллоо гэж би олж харж байгаа. Тэгэхээр энэ хүмүүстээ бас баяр хүргэж цаашдынхаа ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье гэж би бодож байна. За ингээд би асуулт байхгүй. Засгийн газрын шинээр тэмдэглэж байгаа гишүүдтэй хандаад хэдэн зүйл хэлье гэж бодсон. За Монгол төр бол маш олон үүрэгтэй. Энэ олон үүргүүдээс би нэг хоёрхон үүргийг бас онцгойлон сануулж хэлье үү гэж бодож байна. Зурсаар тогтносон Монгол улсыг өн мөнхөд оршин тогтнох хойч үедээ хөгжсөн Монгол орныг хүлээлгэн өх энэ үүрэг үе үеийн Монгол төрийн үүрэг байдаг аа. Тэгээ энэ үүргээ та бүхэн нь бас санаж ажиллаарай гэж хэлэх гисэн. Мөн ард түмнийхээ тэгш дүүрэн амьдралыг цогцлох асуудал төрийн үүрэг. Тэгээ энэ хоёр чухал эрхэм нандин үүргээ та бүхэн минь ихэд хичээнгүйлэн дээдлэж ажиллаарай гэж би хэлэх гисэн. Энэ юу хэлж байна гэвэл Монголын ард түмнийхээ язгуур ашиг сонирхлын төлөө яг энэ асуудал дээр нэгдэж үүний төлөө ажиллаарай гэж би амжилтлан хүсэж байна. Төрийн албаны тухай хууль гараад удааг байгаа. Төрийн албаны тухай хууль маш сайн хууль болсон гэж би ойлгодог. Тэгэхээр төрийн албаны тухай хуулийг ягшдл хэрэгжүүлж ажиллах юм бол Монгол төрийн үйл ажиллагаа тууштай явах бас эрхцэн боломж нь байгаа шүү гэдгийг хэлэх гисэн. За өнөөдрийн энэ цаг үе амаргүй цаг үе та бүхэн минь ажил хүлээж авч байна. Сар дахлын тархалтай тэмцэж байгаа яг энэ үед та бүхэн минь ажиллаа авч байна. Нилээдгүй хугацаа өнгөрч чинь үр дүнтэй л байна. Гэхдээ одоо нэг явцсан байдалд нь гадаа дотоод нөхцөл байдалд нь үнэлт дүгэлт хийж цаашдаа олон сар жилээр хэрвээ үргэлжилвэл бид яах юм бэ гэдгээ бас нэг бодвол яасан юм бэ гэсэн санаа төрөд байна. Энэ сар дахлын өнөөдрийн нөхцөл байдалд дэлхийн нийт ямар үйлдэл өгч үнэлэлт дүгнэлт өгчих нь бас тодорхойгүй л байна шүү дээ. Тэгвэл бид дотоодоо алдаагүй байгаа энэ амжилтаа баттгаад одоо хэрвээ энэ цаашаа олон сар жилээр үргэлжлүүлвэл яах вэ гэдэг энэ бодлого бас яалтчгүй бидний өмнө ирсэн шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. А ер нь бол нэг удаагийн арга хэмжээ бишээ. Энэ Монгол улсад энэ онцгой нөхцөл байдал үүссэн үед яах вэ гэдэг төрийн бодлого өгүүлэгдээд байна уу гэж би бодоод байна. Онцгой нөхцөлийн онц байдлын тухай хууль бол Монгол улсад байгаа. Гэхдээ онц байдлын тухай хууль бол олныг хамарсан эмх замбраагүй байдал үүс үед яах вэ гэдэг хууль байгаа шүү дээ. Гэтэл энэ онцгой нөхцөл байдал гэж томьёолдог яг энэ COVID-19-тэй ижил төстэй ийм нөхцөл байдал үүс үед Монгол төр яах вэ гэдэг бодлогыг боловсруулж бид цаашдаа бас асуудал тандахгүй бол COVID-19-оос илүү аюултай хорхон нөлөөтэй ямар ч эрсдэл үүсгийг бид хэлж мэдэхгүй. Тэгэхээр засгийн газрын гишүүд минь энэ тал дээр бас нэг тав хүмүүс За, өсгөн гүшүүн цогт очрын анд газар.